Сайн бацхан хүн төтөсгчтэй. Баяхангөр аймгаас бэлтгэн хөргөдөг нээлттэй засаг нэг Баяхангөр 7 оны тайм хөтөлбөр эхлэхэд бэлэн болоод байна. Анхаарлаа хандуулна. Малчтын залуу халааг бэлтгэх зорилгоор засаг дарганы мөрөн хөтөлбөр туссан илгээлтэй эзэн малч болох төслийн хүрээнд мал маллах сонирхол бүхий 100 өрхийг малчлуулах ажил тун утгахгүй Баяхангөр аймагт эхлэх нь. Баяхангөр аймгийн засаг дарганы 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт малчтын залуу халааг бэлтгэх илгээлтийн эзэн хөтөлбөрийг хэрэгжүүлж малчлуулах төслөөр дэмжигээр тусгагдсан. Энэ хөтөлбөрийн хүрээнд засаг дарга Батжиргал мал маллах сонирхол бүхий иргэдийг хүлээн авч уулзлаа. Энэ жил хөтөлбөрийн эрхлэлтийг дэмжих сангаас тодорхой шаардлагын дагуу 40 өрхийг малчлуулах бол Баяхангөр аймаг мал маллах сонирхол бүхий 60 өрхийг малчлуулах мал маллах арга ухаанд сурахаар шатраалсан үйл ажиллагааг зохион байгуулахар төлөвлөжээ. Тухайн өрхүүдэд аймгийн зүгээс 25, сумаас 15, багаас 10 малыг төл малтай дагалдуулж олгох бөгөөд мал маллах арга ухаан сайтай малчин айлыг дагалдуулж улмаар суралцуулан ам амжиргааг нь дэмжигээр олжээ. Харин энэ хугацаанд нөгөө гэрээгээр үлдсэн үнээр бидний хүүхдүүдээ өөрсдөө гэр бүл хоёр газар тэгээд нөгөө жидхэн малчин бол гэсэн энэ бодлогоо хэрэгжүүлж чадаагүй. Мал уугаа одоо юу гэдэг нь тасан үлдсэн юм Тус төсөл хөтөлбөр тамрагдсан өрхөд 2 жилийн дараагаар иргэн төлөлтөй хийх бол малаа сайтраадгуулан өсгөж, сум орны нутгийнхныхаа дүнд үнэлэгдэж чадсан, гэр бүлээрээ хөдөө суршиж, хүүхдүүдэд очисон сумынхаа сургууль цэцэрлэгт байнгын хамруулсан иргэдээс иргэн төлөлтийг огт авахгүй байхаар хүртэл дэмжлэгийг Баяхангөр аймаг залуу малчтад олгож байгаа юм байна. Энэ бол манай малчид өвөлжлөлтийн байдал хүндэрсэн, зазуутрахын болсноос үүдээ шилтгаалаад бол одоо малаан бараад бас малгүй болсон иргэд бол Баяхангөр аймгийн төв дээр ирж суурьшиж бас аймгийн төвлөрлийг ус нэлээ нэмэгдүүлсэн. За энэтэй холбоотуулаад бол одоо аймгийн сургууль цэцэрлэг үйлс ачаалан даахарг ийм нэг төрсэн байж байгаа. За энийг одоо бууруулах зорилгоор за мөн одоо утаг багасгах одоо малчтыг одоо орон нутгатаа сумдаа багтаа очиж одоо хурж одоо ажиллаж амжих ийм нөхцөл бололцоог бүрдүүлэх зорилгоор бол одоо малчтыг одоо бас орон нутгад нь малжуулах хэлбрээр ингэж гаргаж ажиллах ийм одоо хөдөлгөөнийг өрнүүлээд одоо ихний хэлжинд бүртгэл замун судалгаан дээр тулгуурлан ажиллаж байна. Залуу малчтын халааг бэлтгэх зорилго бүхий тус хөтөлбөр арга хэмжээний бэлтгэл ажлыг хангахар засаг дарганы тамийн газрын нийгмийн бодлогын хилтэс хүнсүдэй аж ахуйн газар хөтөлбөр халамж үйлчилгээний газраас хамтарсан ажлын хэсэг байгуулагдан наривчлан судалгаа гаргаж ажил харууллаа. Тун удахгүй тус хөтөлбөрийг хэрэгжүүлж эхлэх юм байна. За хөтөлбөрийн хилтсээс бол одоо тодорхой шалгуур шаардлагуудыг хангасан айл өрхүүдийг малжуулах юм шаардлага тавигдаж байгаа. За тэрэн дээр нь бол одоо хөтөлбөрийн чадвартаа 2-оос доош үргэн байна. За мөн одоо 39-оос одоо гитрэгүүн насны байна. За мөн өөр нэгэн үйлч хавржаатай байна. 200 хүртэх толгой малтай байна гэсэн ийм шаардлагууд бол байгаа. За энэний шаардлага хангасан хүмүүс бол одоо хөтөлбөрийн хилцээс одоо олгохдох малчны зээлд хамрагдаад явах боломжтой. За мөн одоо энэ шаардлагыг хангахгүй байгаа бас цааштай малаа маллаад одоо мал дээр гаргаж ажиллаж амжих юм боломж олцоотой иргэдэг бол бас хөнгөвчлсөн нөхцөлөөр бас энэ одоо илгээлтийн эзэн хөтөлбөрт хамруулад одоо энэ малжуулах хамруулад төсөлд орно. Хөтөлбөрлөх юм боломж олцохсны хэрэг. Хөтөлбөр эзэнээс хэрэгжих ба. За хөтөлбөр бол ергээд одоогийн байдлаар бүртгэл судалгааны ажил дээр бол явж байна. Тэгээ энэ бол одоо 7 сарын 1-ээс өмнө одоо ергээд хэрэгжүүлээд эхэлчих болцоотой. Баяхангөр аймаг хүүхдэд ээлтэй аймаг болох зорилго тавьсан тус зорилтуулан санхүүчдийн дунд өрнөж буй бүтээлч санхүүж аяны хүрээнд төрийн байгууллагын албан хаагчид за 6 дугаар цэцэрлэгийн хүүхэд багчуудад олон төрлийн тоглоомыг цуглуулан хандвллаа. Баяхангөр аймгийн санхүү төрийн сангийн хилцсээс бүтээлч санхүүч аяныг өнгөрсөн хугацаанд өрнүүлж иргэд рүүгээ чиглэсэн тэдний аж амьдралд тустай хэд хэдэн төрлийн ажлуудыг хийгээд байна. Санхүү төрийн сангийн хилцсээс эхлүүлсэн тус аяны хүрээнд нэг хүн нэг тоглоом оруулахтай хандвын тоглоом цуглуулах арга хэмжээг эхлүүлж Баяхангөр хүүхдэд ээлтэй аймаг болох зорилтынхаа хүрээнд төрийн байгууллагууд ч энэ үйл ажиллагаанд нилээдгүй нэгдчихэ.
Үүнд төрийн аудит, санхүүгийн хяналт аудиттай статистикийн хилц болон засаг дарын томьёо газрын босад хилц дэмжиж оролцсон ба нийт цугласан тогтоомыг төрийн зөвхөн удирдлагын хилцээний дараа өнөрч жаргал, нэгэн бодлогын хилцээний дараа Баясгалан Гомб, санхүү төрийн сангийн хилцээний дараа Байгальтан болон босад хилцээний төлөөлөл Баян Хонгорсмын 6 дугаар цэцэрлэгийн өрөвтгөл буюу шинээр баригдсан ашиглалтанд орсон хоёр бүлгийн хүүхэд багчуудад гартуулж өглөө. Энэ хүүхдүүдэд бол тоглоом цуглуулаад тоглоом хаяныг бол засаг дарын хамгийн газрынхаа ажилчид нэгэн дээвэрлэр үдэрлэх явуулж байгаа байгууллагуудтай бол уриалсан. За энэ уриалгыг манай хамгийн газрын хамбал маш баяртайгаар хүлээж аваад өнөөдөр бол ингээд 70-80 орчим тоглоом бид нар цуглуулаад ингээд 6 дугаар цэцэрлэгийн хамт олонд бол бид нар өнөөдөр хүлээлгэж өгч байгаа маш баяртай байна. Ингээд засаг дарын хамгийн газар болон нэгэн дээвэрлэр үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудынхаа нийт одоо тоглоом бэлгэсэн ажилтаа албан агчдад бас баярлаа гэж хэлье. Ингээд тоглоом авалт 6 дугаар цэцэрлэгийн хамт хүлээе. За баярлалаа. Баян Хонгорсмын 6 дугаар цэцэрлэгийн гэр хорооллын дунд байрлалтай ба 2008 оноос хүлээж авах хүүхдийн тоорс өсч улмаар цэцэрлэгийн өргөтгөл байруулах шаардлагатай болсон байна. Ашиглалтанд ороод тун удаагүй байгаа шинэ өргөтгөл 108 хүүхдтэй ба хүүхдийн тоглоом тутагдалтай байсаар байна. Төрийн байгууллагууд тус цэцэрлэгт тоглоомоо бэлгэлэх үеэр их намгийн худалдааны төв 42 хүүхдтэй нэг ангийн хүүхэд багчуудад хэрэглэгдэхүүний бусад зүйлсийг гартуулж өгсөн юм. Төр болон хувийн хөвшлийн байгууллагууд хүүхдүүдийнхээ хөгжиж төлөвшөх явцад нь өөрсдийн бололцоогоор ийхүү дэмжлэг үзүүлсэнд тус цэцэрлэгийн хамт олон баяртай байна. Манай цэцэрлэг 3 сараас эхлээд ин шинэ өргөтгөлд орсон. А энэтэйг ойлдуулаад одоо хүүхдэд дэмжиж аяныг бол бид зохион байгуулсан. А тэгээд 20-20-д одоо төрийн болон төрийн бас байгууллагад бол хүсэл тавьсан байгаа. Үүний одоо нэгийн хэсэг болох одоо санхүү төрийн сангийн аймгийн санхүү төрийн сангийн хилцээс манай одоо хүүхдүүдийг дэмжиж одоо уриалга гаргаж тэгээд энэ хүү одоо баг бүлгийн одоо 40 хүүхдийн тоглоомыг бүрдүүлж өгсөнд маш их баярлалаа. Энэ мэт нийгмийн сайн сайхан руу хандсан иргэд болон хүүхдийн хөгжил оролцоог эрхэмлсэн олон талд арга хэмжээг Баян Хонгор аймгийн төрийн байгууллагууд бүхэлэн өргөжлүүлж байна. Хонгор хотын ирээдүй болсон хүүхэд багчуудын маань сурч хөгжиж хүмүүжих орчин тавтай тухтай басар байна. Нандин цэцэг хэдэн настай? 6 настай. 3 настай. За аавын хин гэдгий? Манай аавыг нохоо амьдаг. За ээжийн хин гэдгий? Дунгаа амьдаг. Дунгаа амьдтай юм аа. Чи цэцэрлэгтээ олон найзтай юу? Найзтай. Хин хин гэдгийг найзтай? Цэцэрлэгтээ. За чи цэцэрлэгтээ өдрийг юу хийж өнгөрүүлдэг үү? Пал. Аа. Пал. Хоол идэх байх нь. За өөр яадаг уу? Унтдаг уу? Унтдаг. За тоглоом тоглодог уу? Тоглодог. За за. Энэ юу гэдэг тоглоом юм? Энийн нэрийг мэдэх үү? Мэдэн. Хин гэдэг? Мамруус. Засаг дарга утчаргал орон нутгийн жижиг дүндүүлэгчдийг зээлийн батлан даалтаар дэмжих зорилгоор зээлийн батлан даалтын сантай 5 жилийн хугацаанд хамтран ажиллах санам жижигийг байгууллаа. Ийм явууллаа гэж бодоод бүгд ингэ Монгол Улсын засаг захиргаануудыг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль, төсвийн тухай хууль, зээлийн батлан даалтын сангийн тухай хуулийг үндэслэн зээлийн батлан даалтын сангийн захирал Пүрэвсүрэнтэй 5 жилийн хугацаанд хамтран ажиллах санамж бичгийг Баян Хонгор аймгийн засаг дарга утчаргал байгууллаа. Гэрээн зааснаар аймагт үйл ажиллагаа явуулж буй жижиг дүнд бизнес эрхлэгчдэд үзүүлэх зээлийн батлан даалтын сангийн хөрөнгийг нэмэгдүүлэх зорилгоор эхний шатанд 50 сая төгрөгийн зээлийн батлан даалтын санд ирэх 5 дугаар сарын сүүлээр аймаг байршуулах харууллаа. Ингэснээр тусаан Баян Хонгор аймагт үйл ажиллагаа явуулж буй жижиг дүнд бизнес эрхлэгчдэд олгож байсан нийт зээлийн батлан даалтын багцын хэмжээг бууруулахгүйгээр нэмж олгох юм байна. Зээлийн батлан даалтын сан нь аймгийн үйлдвэрлэл бизнес эрхлэгчдэд зориулсан сургалт зөвлөгөөнийг тухай бүр зохион байгуулж байх ба бүс нутгийн хөгжлийн төсөл болон үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлогыг хэрэгжүүлэх тодорхой дэмжлэг үзүүлж ажиллах юм байна. Төслийн гол зорилгоуд нэг бол орон нутгийн жижиг дүнд үйлдвэрлэх хэрэгцээг дэмжих явдал байгаа юм л да. Тэгээд гол давуу тал гэхээр бид нар орон нутгийн зээлч нартай барьцаа хөрөнгийн дарамт учруулахгүйгээр 60% хөвтнөл батлан даалт өгч нэ гэсэн үг л да. Ер нь орон нутгийн дурдлалт нь энэ жишээ хэрэгцээ нь бол байгаа бах тийм үү? Урд нь хэрэгжсэн юм байгаа. Манай батлан даалтаасаа 2013 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд одоо дөрөв дэх жилд хэрэгжээд тавьчих. Аз үйлчлийн банкны төслийн маань хувьд одоо энэ оны 2 дугаар ахсаас хэрэгжиж эхлэх юм. Харьцангуй нөхцөл сайтай, баг хүүтэй батлан даалтын хэмжээ нэх тэмжээлүүд гарах. Энэхүү гэрээг байгуулснаар Баян Хонгор аймгийн нутаг дэвсгэрийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй жижиг дунд бизнес эрхлэгчдийн санхүүгийн их усур болж авах боломж нь илүүтэй нэмэгдэж байгаа юм а. Бид нар бол гол зүйл нь жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж хөрөнгийн хүсвэрийг одоо яаж бүрдүүлэх вэ? За одоо үйлчлэгтэй ажиллах яаны жижиг дүүлдвэрийн санд ингээ хамтах. Тэр нь бас арилжааны банкудтай хамтарч ажилладаг. Арилжааны банкуд бол өөрийнхөө батлан даалтыг зээлийн батлан даалтыг өөрийнхөө яг л банкны шалгууруудаар тавьдаг.
Тэгээд юм хийж бүтээх гэсэн хүмүүс бол бас нэгдүгээр барьцаа хөрөг дутагддаг учраас бол зээлийн баталгаатай гарах юм боломж төсөл том муу байдаг. Энэсээ болоод зээлээ авч чадахгүй хасагддаг. Тэгээд зорьсон зорилттой ажлууд нь бол хийгдэж чадахгүй юмнууд байдаг. Тэгэхээр бол эднийхтэй манайх гэрээ ууж хамтарч ажиллах болсноор бол хоёр том боломж өсөж байгаа. Нэгдүгээр нь бол эднийхээс арилжааны банкаар авах зээлийн их үсвэрт хамрагдаж ийм баг нь үрдэж байгаа. Эднийх бол маш хөнгөлөлттэй харилцааны банкуудтай хамтраад хэрэгжүүлж байгаа учраас бол жилийн одоо нэг 12-аас 13 орчим хувийн хүүхдийн зээлийг бол алахар болж байгаа юм байна. Тэгэхээр энүүнд бол одоо бас хамрагдаж. Тэгээд тэрийнх нь 60% нь бол өөрийнхөө хөрөнгөөр одоо баталгаатай байгаа. Зээлийн баталгаатай сангийн хөрөнгөөр өөлдсөн юм нь бол банктайгаа харилцаж тухайн аж ахуйн 90 аж ахуйн гэж гарах харагдаж байгаа. Тэгэхээр энэ бол бас маш том хөдөлгөлт нэг талаасаа. А нөгөө талаасаа бол хүү нь одоо бага байгаа. Тэгэхээр бол бас баламжтай. Тэгээ эхний нэг хоёр жилдээ бол бас хүүгээ эднийх болохоор зөвхөн хүүгийн төлбөр хаас үндсэн зээлийн төлбөр авахгүй. Тэгэхээр бол үйлдвэрлэлийн зээл бол тодорхой хэмжээнд тарга төхөөрөмж, үнэтэй тарга төхөөрөмж, бүтээгдэхүүн үйлчлэгээ юмнууд аваад бэлдээд тэгээд бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд гараа зах зээлд борлуулад эхний нэг хоёр жилдээ бол шууд ашигтай ажиллаад явах боломж бол сомос байдаг. Тийм учраас урт хугацааны баг хүүтэй энэ зээлэр бол жижиг хэмжээнд үйлдвэрлэгчдийг бас санхүүжүүлэх ийм зайлшгүй шаардлага байна. Энэ шаардлагатай бол явцсан нээсэж байгаа. Тийм учраас бол аймгийн засаг дарга өнөөдөр бол эднийхтэй гэрээ байгууллаа. Гэрээ байгуулсны үндсэн нь бид нар энэ хоёр төрлийн эдний үйлчлэгээ. Нэгдүгээрт бол зээл зүгээр эднийхээс гэрж байгаа төсөл хамрагдахгүй ч гэсэн жижиг хэмжээнд үйлдвэрийн сангаас алгаж байгаа зээл эднийхс одооний хүчин төгөлдөр мөр төрч байгаа хуулийн хүрээнд 60% хөртлөх хуулийн баталгаатай гарах боломжтой. Нөгөө талаас өөрийнхөө одоо энэ Азийн хөгжлийн банктай хамтарч хэрэгжүүлж байгаа зээлд бас жижиг дүнд үйлдвэрлэл хийхээр хүсэж байгаа аж ахуйн нэгжүүдийг хамруулах ийм хоёр боломж болох гэж байна. Баяхан Гүр аймгийн Хөгжим драмын театраас жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг Хаврын Баяр Цингээд Бүжгийн Наадам энэ жил 21-р удаага амжилттай зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн наадам 57 хамтлагийн 453 бүжигчид оролцож авьяас чадвараа сорьж байна. Хөх залуучууд болон байгууллага хамт олны авьяас бэлгийг нээн илрүүлэх, урлаг гоозон мэдлэгийг олгох, амиг орнотын хэмжээнд шилдэг бүжигч хамт олныг алдаршуулах, бүжгийн ертөнцид хэн бүхнийг чөлөөтэй хүл тавих боломжийг нэг зорилготой тус наадам 21-дчлээ зохион байгуулагдаж байгаа юм а. Хүүхдүүдтэй урлагаар дамжуулан гоозон боловсрол олгох хүсэлт олон эцэг эхчүүд энэ өдөр автомашины цуваа гүйсгэн Баян Хөнгөр хотод бүхэлдэн тойрч ирснээр тус баярын нээлтээ арих хэмжээ эхэллээ. Нээлтийн үеэр Баян Хөнгөр сумын засаг дарга бүгд хотын захирагч мөх соёл бүх насны бүжигчдэд амжилт хүслээ. Баян Хөнгөр сумын засаг даргын тамгын газар хотын захирагчийн зүгээс сүүлийн 4 жил Хаврын Баяр Цингээд Бүжгийн уралдааныг ивэн тэтгэж хамтран ажилласаар ирсэн билээ. Хаврын Баяр Бүжгийн Наадам урд жилүүдэд хамтлаг болон шилдэг хосын төрлөөр явагддаг байсан бол хамтлагийн ур чадварыг сорхоор энэ удаагийн уралдааныг дан хамтлагийн төрөлд явуулж байна. Тус бүжгийн наадам цэцэрлэгийн нас ерөнхий боловсролын сургуулийн 1-3 дугаар анги, өсвөр насны 4-7 дугаар анги, ахлах насны 8-10 дугаар анги, эдэр насны буюу залуучуудын гэсэн төрлөөр 4 өдрийн туршид явагдах юм байна. Хаврын Баярт цэцэрлэгийн насны 18 хамтлаг оролцох бол нийт 57 хамтлаг энэ удаагийн уралдаанд оролцож авьяас чадвараа сорих юм байна. Суралтааны хүчин драмын театрын мэрэгжлийн уран бүтээлчд шүүн явуулах ба бүжиглэх ур чадвар, хамтын зохион байгуулалт, тайзны соёл, хувцаслалт, хөгжим сонголт зэрэг харгалзан дүгнэх юм байна. Нийтдээ сар гурван хугацаанд хүүхдүүд хамтлагууд маань бэлдээд маш сайн бэлтгэгдсэн байна. За жишээ нь цэцэрлэгийн насанд гэхэд 18 хамтлаг өнөөдөр оролцохоор ингээд мэдүүлгээ ингээд өгчөөд ингээд явж байна да. Одоо ингээд цэцэрлэгийн насаар ингээд эхлэхэд ингээд байж байна. Тусаар хэмжээ 21-дчлээ зохион байгуулахад Баян Хөнгөр аймгийн үйлдвэрлэгчд, бизнес эрхлэгчд жил бүр дэмждэг ба энэ жил хувир ашигт малмал олборлогчдыг дэмжих холбоо төрийн бас байгууллага Намаг Мөхөт зэрэг аж ахуйн нэгж хувь хүмүүсэд ивент тэтгэн явуулж байна. Хаврын Баяр Наадмыг 21 жилийн турш анхлан зохион байгуулж байхад нийтийн цингээнд бүжгээр өрсөлддөг байсан бол өнөөдөр стандарт, спорт, Латин Америк цингээнд зэрэг бүжгийн маш олон төрөл зүйлээр Баян Хөнгөр аймгийн хүүхд багчууд авьяасаа сордог болтлоо энэ хүү наадам өргөжин хөгжчихэ. Бид нар анх энэ уралдааны зохион байгуулахад зөвхөн нийтийн цингээнд бүжгийн 10 бүжгээс бид нар зохион байгуулж ийлээ. За өнөөдөр болохоор спорт, стандарт, Латин Америкийн бүжгүүдийн бүх төрөл жанруудыг ингээ бүх төрлүүд ингээ оролцуулаад ингээ явагдаж байна. Энэ төрлүүдэд мэдээж Баянгурын хүүхдүүд маш хөгжиж байна. Баянгур эцэг эхчүүд, Баянгур ард түмэн маань энэ бүжгт дуртай болж хөгжиж байна.
Баянхонгор аймгийн засаглалын тамгийн газрын санхүү төрийн сангийн хилцээ санаачлан нийт санхүүчдийн хэдэнд өгөх сэтгэлийг өөрөөсөө бий болгож өргөө цагаан гэртэ болгох аяныг сарын хугацаанд өргнүүлсэн. Тус аяны үр дүнд 5 айл өргөө цагаан гэртэ боллоо. Баянхонгор аймгийн засаглалын тамгийн газрын хууль эрх зүйн хилцээ сар шинийн баярын үеэр иргэдэд туслах аяныг өргнүүлж түүний үр дүнд 4 сая төгрөгөөр амжиргааны баталгаажих төвшингөөс даавар орлоготой айл өрхөөдөд олон сайхан тусламж өгүүлж 2 айлыг орон гэрте болгосон. Энэ аяны бохойг үргэлжлүүлж санхүү төрийн сангийн хилцээс өгөх сэтгэлийг өөрөөсөө бий болгож өргөө цагаан гэрте болохыг уриатай аяныг сарын хугацаанд өргнүүллээ. Энэ гэрүүд болохоор зэрэг халамжийн хилцээс Баянгор сум за тэгээд аймгийн засаглалын дарга дээр гэр олох хүсэлт гаргасан айл өрхөөдөөс бид нар бол сонголт За сонголт ихтэй бол бид нар бол айл болохоор олон хүүхдтэй харьцангуй залуу за өмнө амьдрал зайшгүй орон гэрс шаардлагатай тем айлуудыг бол сонгосон гэж бодож байгаа. Тус аянд Баянхонгор аймгийн засаглалын тамгийн газрын санхүү төрийн сангийн хилтэс статистикийн хилтэс санхүүгийн хяналт аудитын алба Баянхонгор аймгийн татварын хилтэс аудитын газар эрүүл мэндийн нийгмийн даатгалын хилтэс хөдөлмөр халамж үйлчилгээний газар орон нутгийн өмчийн газар Монгол банк банкуудын холбоо мэрэгсэн нэгтлэн бодогчдын холбоо сумдын санхүүгийн мэрэгчлэлтэн болоод аж ахуйн нэгж төсөвт байгуулагдсан нэгтлэн бодогч нар идэвхтэй оролцож 8 орчим сая төгрөгийг цуглуулжээ. Цугларсан мөнгөөр орон гэргүй, үерт гэрээ алдсан амжиргааны баталгаажих төвшингөөс даавар орлоготой өргөлтлөөсөн эмэгтэйчүүд зэрэг 5 айлд ээж бүрэн 5 хантай гэрээг барьж өглөө. Гэр гардуулах ёслын үйл ажиллагаанд аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын дарга Батхан Баяр, засаг дарга Батжаргал болон бусад холбоот халбын хүмүүс аяныг зохион байгуулсан хамт олон оролцож өргөө цагаан гэрээг эцэдт нь албан ёсоор гардуулж өглөө. Манайх ам бүл 8 улаан, тэгээд 4 хантай жижигэн гэрт амьдардаг. Тэгээд улсаас нэг гэр өгөөч гэсэн өргөдөлгөгчний дагуу надад гэр өгсөн. Тэгээд би өнөхөр баяртай байна уу. Тэгээд лэжтэй дараа болоод өөрсдөө ч гэсэн ам бүл одоо надад одоо 2-д байдаг аахгүй нэг нь тэгээд бас одоо хөөгддээ ингээд олоолон болохоор хэцүү лээсэн л тэгээд тэр ийм улмаас одоо тэгээд ээж их ачааллыг багсахын тулд аймгийн даргатай хандсан. Тэгээд аймгийн даргатай болно бүх оролцсоноосод баярлалаа гэж хэлье. Сэтгэлэл маш их өндөр байна. Тэгээд энэ гал холонтой улам чашин ирээдүйд авч явна л гэж бодож байна. Сайн үсэг дэм дэмдээ бүтээлдсэн эрхэм санхүүчдтэй хонгор нутгийн иргэдийнхээ өмнөс талархлаа илэрхийлье. Сайн үс бүхэн дэлгэрэх болтугай. Нэг Баянхонгор 7 ангийн тайм хөтөлбөр онцлог зочин болонгаараа үргэлжлэн хүргэж байна. Өнөөдрийн дугаарт аймгийн хүнсэд аж ахуйн газрын худалдаа үйлчлэлийн албаны дарга Гишүбаатарыг урьж оролцуулж байна. За, бэлтгэрийн хортон мэрэгчтэй тэмцэх үйл ажиллагаа ер нь хэр төвшин зохион байгуулагдж байгаа талаар эхний элч мэдээлэл өгөх. За. За, манай Баянхонгор аймгийн нийтдээ нэг 8.8 сая авалттай. Тэгээд үүний үлд 1.3 сая нь энэ бэлтгэрийн хөнөөлт мэрэгч үлийн цаг хоогтно. Тархсан байдаг. Энэ судалгаа гарсан байдаг. Тэгээ энэ ажил дээр бол бид нар 2006 оноос хойш тасралтгүй тэмцэх арга хэмжээ зохион байгуулж байгаа. Бидний тэмцэх арга хэмжээний гол одоо хийж байгаа ажил бол микробиологийн арга. А нэг нь бол энгийн механикийн арга гэсэн байна. Микробиологийн арга бол ерөнхийдөө бол одоо үлийн цагаан хугацаанд бактери үүсгэсэн тийм бэлтэмлэр цацах ийм арга хэмжээ нэлээ их хийгдэж байна. Нэлээ үр дүнтэй болж байна. Ер нь яг тэгээд 2006 оноос тасралтгүй одоо явуулж байгаа энэ үйл ажиллагаа өнөөдрийн төвшөнд хэр үр дүнтэй явагдаж байна? Тэр одоо үлийн цагаан хугацаанд ер нь хэр устж байна? Энэ бол ерөнхийдөө бид бол одоо гашаа ороод хороогоо бол өдөр тутам сар болгон одоо грав хугацаанд цэвэрлдэгтэй адилхан. Малчд өөрсдөө энэ ажилдаа маш үр дүн өгөж баян энэ арга хэмжээгээр тэмцэхгүй бол энэ ч одоо жилдээ 1-2 хоногт чинь 100 гаран болж үржиж байгаа шүү дээ. Одоо 4 сарын 20-оос 8 сар хүртэл их хугацаанд чи үржлийн үедээ бол 1-2 хоногт 100 гаран болно гэдэг чинь маш их өндөр таваа хөстэй. Тийм учраас бас ер нь бол бидний энэ ажил бол бас нэлээд үр дүнтэй байгаа. Дээрэс нь энэ байгаль цагаахарын бас одоо тодорхой хэмжээний нэг үзэгдлүүдээр бас тодорхой хэмжээний тодлогоогоор цөөрж байгаа. Ер нь бол яг энэ арга хэмжээг бол тасралтгүй ер нь хийх шаардлагатай. Жилдээ ер нь дундчаар хичнээн үлийн цагаан охтныг устдаг тийм ээ. За одоо тэр тоог бол яг сайн хэлж мэдэхгүй. Бид нар бол яг техникийн үр дүнгээр тооцоолдог. Ер нь бол одоо 100 га 50 га юм он гэж хэмжиж авч байгаад өмнө нь ямар байсан, тэмцсний дараа ямар байсан гэдэг ийм техникийн үр дүнгээр тооцдог. А манай энэ үйл ажиллагааны гол юу бол хөрөнгө оруулалт нь бол улсын төсөөс юм аймаг орон нутгийн төсөөс өгдөг. Энэ төсөөрөн бол ер нь малчд өгдөг. Малчдад мөнгө нь малчдад өгдөгөөр бас давуу байдаг. Одоо малчд бол энэ хангаан чиглийн сумдууд бол энэ арга хэмжээг бол нэлээд цохоогоор ер нь одоо гардаа сурцсан. Тийм баг.
За бэлчээр усчуулалтын тал дээр энэ ямар ажлууд хийж байна? За бэлчээр усчуулалт манайхаа үйлдвэрлэдэг аж ахуйн юм бол 2000 онд бол 2020 он хүртэл бол 10,000 удаг гаргана гэсэн зорилттой байдгаа ажилласан. Баянгор аймгийн хэмжээнд бол нүгэн байдлаар 3100 удаг ашиглагдчих байна. Тэгээ үүний 500 орчим удаг нь бол гүн үрмийн инженерийн хэсдээ усцыг ашиглаж байгаа. Сүүлийн одоо нэг 8 жилийн хугацаанд гэхэд 300 орчим гүн үрмийн хотгийн төсөл хөтөлбөр болон улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн багт. Тэгээ ер нь бол цаашдаа бидний бол яамны барьж байгаа гол бодлого бол одоо газар доорох усч юм бол өөрөө маш баг хэмжээтэй байдаг. Энэ бол одоо нөөц нь шахагдах нөөц. Тэгм учраас ер нь бол одоо хөв зөөрөн байгуулах тийм ээ. Хөвийг хөвчлэн байгуулах ийм чиглэлийн одоо хөрөнгө мөнгөнүүд бол нэлээ тавигдчих. Хөв зөөрөн ер нь ашиглах энэ бодлогоор бол байгаль орчны яам энэ үйлдвэрлэдэг аж ахуйн яам бол бодлого гараад ингээи ажиллаж байгаа. Ер нь бол бид бол аймгийн хэмжээнд бол гар утга уралдааны болцол, байн бэлчээрийн шилдэг менежментийн сум гэсэн юм бодлогын баримтчгууд бол тусгай гаргаа явж байгаа. Тэгээ ер нь цаашдаа энэ мөрийн хөтөлбөр заагцнаар бол ер нь бол одоо бэлчээр дээр бэлчээр хадлан дижилийн талаар баримтлах бодлого гэж бодлогын баримтч гаргая гэж бодож байгаа. Энэ яах вэ гэх юм бол тухайн малчин иргэн одоо өөрийнхөө багдаа бэлчээрийн менежментийг сайжруулах тодорхой хэмжээний хураамж төлөё бэлчээр дээр. А энэгээрээ энэ мөнгөөрөө эргээд одоо бэлчээрээ усжуулах, хадлан дижилийн бэлтгэх байд юм уу? Одоо малын үйлдвэр хугацааг сайжруулах, малын эрүүл мэндийн чиглэлээр янз бүрийн арга хэмжээнд энэ төсөв хөрөнгөөс зарцуулъя гэсэн юм бодлогын баримтч гаргахаар боловсруулагдчих явагдаж байна. Ер нь одоо аймгийн удирдлагууд хөдөө самбайдад ажиллаж байхад малчид одоо манайд нэг худаг хэрэгтэй байна, манай тэр багт нэг худаг хэрэгтэй байна гэдээ ярьдаг л да. Тэр эд иргэдийн хэлсэн болгон дээр саналийн одоо тусгаж авч худгаа гаргадаг юм уу? Эсвэл оновчтой зөв гэсэн байрал дээр худгаа бий болгох юм. Энэ бол өөрийн гэсэн журамтай байдаг. Тэгээд ер нь бол одоо яг манай газар дээр хэд бол нийт 200-аад хүний өргөдөл байна. Тэгэхээр бид нар бол одоо гаргаж ийг гэсэн хутаг болгоныг бол гаргаж өгөхгүй юу? Тухайн нэг журмынхаа дагуу газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгагдаад дараагаар нэг сум орон нутаг удирдлагууд дан гэж байдал нөхцөл байдлаар нь өргөдөл гомдол өгөөд өргөдөл хүсэлт өгөөд тэгээд тэрний дараагаар нь сум одоо энэ дотор энэ яа заавал шаардлагатайгүй гэсэн байдлаар нь манай газарт ирүүлдэг. А үүний үндэслээр бид нар хайгуул эхэлж хийгээд үүний дараагаар нь бол усцыг шинээр гарах юм ажил гэж хийж байгаа. За ер нь уурч онжийн да газар сарайлангийн ажил эхлэх нь ер нь газар сарайлангийн тал дээр энэ жил ер нь ямар ажлуудыг хийж хэрэгжүүлэх гэж бодож байгаа юм байна төлөвлөсөн юм байна. Газар сарайлан дээр одоо ингээд ер нь газар сарайлангийн ажилсаа 3 сарын 10-д гаргаад ингээд эхэлж байна. Одоо ер нь хөрс боловсруулалтын ажил одоо ажлууд эхэлж байна. Тэгээд энэ онд бол аймгийн засаг даргаын орон нутгийн сангаас засаг даргаын санаачлагаар орон нутгийн төсвөөс 30 сая төгрөгөөр үрийн нөөц бий болгож байгаа Баянгор аймаг. Энэ бол ер нь гала сортын үр тэгээд дээрэс нь манжин төмсний одоо үрийн нөөц бий болгож байгаа. Тэгээд энэ үрийн нөөцөр бол сумдад одоо тодорхой хэмжээний хөнгөлтөө үнээр өгөөд үрийн нөөцөө ингээд дараа дараа жил ингээд ашиглаа явах юм арга хэмжээ болж байгаа. За дараагаар нь бол ер нь бол Баянгор аймаг бол төмснийхөө 70% дотооддоо боловсруулж байгаа. Яаж байгаа хийж байгаа. Хүнсний ногооныг бол 38% нь хангаж байгаа. Тэгээд 20 он гэхэд бол төмсөө 100%, хүнсний ногоог 50% үргий гэсэн тийм зорилттой байд ингэж ажиллаж байна. Зорилтын үрэнд бол мэдээж салбарлаж үйл ажиллагаанд явуулах баг. Тийм салбарлаад үйл ажиллагаанд явуулж байгаа. Одоо манай газраас ч илгээлт хийсэн торгон сүрэг гээд хөтөлбөрүүд бас боловсруулагдаж байгаа. Энэ дээр бас нэг газар тариалангийн үйлдвэр эрхэлж байгаа хүмүүс бол ер нь насжилттай хөвд бол нэлээд 50 гарсан 60 төгсөн тийм хүмүүс ер нь хэдэн ихэнх нь ажиллаж байгаа. Тийм учраас бол энэ дээр бас залуу боловсон хүмүүсийг оруул. Энэ залуу яг энэ салбар руу орё гэсэн бодолтой юм хүмүүсийг энэ салбар руу оруулахын төлөө бид нараас нэлээд олон бодлогын чанартай юмнууд бол гаргаж байгаа. Манай залуучууд ер нь газар зарлалын талаар хэр мэдлэгтэй байдаг юм бол одоо тухайлхын бол энэ та ингээд салбарлаж оруулъя гэжэл байна л да. Тэгээ яг энэ бодиттой үр дүнгөө өхөн үр дагавар нөхцөл юм хэрэг байт юм. Энэ дээр газар тариалан бол өөрөө Баянгор аймаг бол нийтээ нэг 1000 гаруй гад одоо 1050 гаад тариалт хийж байгаа. Энэ бол яг нэг 6000 орчим тонн ургац авч байгаа. Гэтэ энэ газар тариалангийн салбар бол Баянгор аймагт бол төдийлөн одоо сайн хөгжсөн аймагуудын дэргэд бол дунд түвшинд явж байгаа. Тэгэхээр ихэнх үйл ажиллагаа нь бол гар механик ба гар ажиллагаатай учраас залуучууд одоо 100 ороод
гар хөл нь холгоод тэгээд одоо шантрах юмнууд маш их гарч ирж байгаа. Тийм учраас бол яг бид нар бол аль болох одоо тийм сонирхолтой хүмүүс газрын одоо өмчлөл байдлаар гоо төрөөс одоо нөгөө сайн хэлдэг нөгөө төмс хүнсний нөгөөнийх нь үрээр нь ингэж хангаж өгөөд газрын нөгөө техник мэрэгжил арга зүйн зөвлөгөөг нөгөө ингэж гаргая гэсэн юм зорилт тавьж байгаа. Тэгээд дараагаар нь бол ер нь жижиг дунд үйлдвэрийн төмс хүнсний нөгөөн дээр одоо үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүнийг аймагт одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэг нөгөө сургууль цэцэрлэгийн өдийн цай байдаг юм. Энэ уул уурхай одоо эрхэлж байгаа энэ аж ахуй нэг одоо энэ зам анги орж ирэх гэдэг ачмаа тийм ээ. Эднийг одоо 100% нь Баян Онгорт үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүн төмс хүнсний ногоо аваа гэдэг тийм юм оруулж ирэх гэж байна. Тэгэхээр энэ нь бол одоо өөрөөсөө аймаг өөрсдийнхөө дотоодын одоо нөөц болцоог ашиглаад энэ дотоодынхөө зах зээлийг хамгаалах юм бодлого барьж ажиллаж байна. За баярлалаа манай үзэгчдэд хүнсдэй аж ахуйн газраас хийж хэрэгжүүлж байгаа цаг үе асуудлаас мэдээлсэн таньд ажилламж хүсье. За баярлалаа. За. Нэлтэд цаг нэг Баян Онгор 7 оны тайм хөтөлбөр хургийн та бүхэнд хүрч байна. Долоо хоногийн пүрэв баасан гаргуудад та бүхэндээ Баян Онгор аймгаас бэлтгэн хүргэдэг нэлт тэтгэлэг нэг Баян Онгор 7 оны тайм хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна.